2 км юун дагуулаа буй угаадаг гэрт. Нэлээд дөгөм хүн шиг юм байсан тийм үү? Дөгөм шиг байж ижээ. Сүүлд нь өдөнд улам илүү сайн нөхцөл ангаах юм болов. Манай буй угаах гэж. Тачаар үжээрэй. Шүү дээ. Энэ тэгсээ бүр халуун устай. Халуун ус ердөө дутгүй. Энд халуун ус. Өргөө доошоо ингээд усанд шашиг болж. Өргөө ингээд энэ чинь манай өөрөө хийсэн. А, өөрөө хийсэн үү? Аа, буй угаадаг. Хоньны сүлээр үү? Аа. Би галаг. Одоо өдөн зарж үдэж байна. Гурван наслаг байна. Тийм. Аа, ийш нэ. Дан дан дан. Усын нөхцөлийн сайхан хангааж өгчээ тий. Аа. Энд ингээ усаан дүүргэнэ. Өндөр ингээ ус өргөнө. Өнөр бүдүү явчраад. Өндөр усаан дүүргэчгөө. Өнөр хөдлөгөө юм. Ийм бүдүү нэг ус бараг нэг өдөр хүртэнэ. Чи хоёроо унтахаас өмнө дүүргээ аялаа. Гөөгөнөр ах нар дүүргээ хаяч. Халаах нь цахилгаанаар уу? Аа, өн цахилгаанаар халааж. Өн юм бо фадонжи хөдөлж байна. Аа. Чи өн гуансаар ингээд ус явуулж. Би солиол нэрийн биас юм мэдэхгүй. Одоо юу? Одоо чи үзвэл юу байна? Аа, миний ихэр шээ. Яа. Гөө над юм юм. Энэ мань ахчаа. Манай хоёрын ямар эдлэг ойлдгоо. Тийм, адилхан харагдах юм. Манай хоёрын хүн болгон өмөө орны хүн болгон бүр манай хоёрын ихэргөө бодно. Тэгээ манай хоёр цөгөөг одлыг адил. Тэгээ сүүлд нь үннэртгээ. Хүн болгонд эргөө өгчөөс хотлыг гэж бай. За, энэ тогоон гэр. Аа. Тогоон гэр одоо өмнөхийн зуульчдад л ямар хоол хийнэ үү? Хуварлага уу? Хуварлага. Монгол хоол бас хийн тийм аа. Монгол хоол хоёр удаа байна. Нэг удаа нь шта гуралтай хоол байна. Орой хамгийн сүүлийн яриан буус Монгол бус махтай бус хоноо махтай бус. Энэ хоёр Монгол хооллого байна. Өргөө 60 өдөртөө хоноо махтай шүл хийж өгнө. Аа. Чо бидний уудаг тийм битүү шүл өгдөг. Тэднээс чи даваа дасчихна уу? Аа, болно. Одоо 2 3 хүн цөөхөнд оноо. Тэд нь ингээ хоноо мах хийж чаддаггүй. Жарман буян өгвөр ингээл чөксөөр бас ондоо ногоо өгтөнө. Оо. Тогоон гэр. Энэ чинь тогоон гэр. Өргөө тэр анхандаа өн буй угаадаг гэр байсан. Ийм жоохон байсан. Сүүлд нь хэдий бүдүүн бол. Шинтгэцэн оноо. Аа. Одоо цангахгүй байсан. Нэг удаа ирсээр нь чи хэдэн айлын. Одоо ердөө нь 10 монгол гэр дүүртнө. Мм. Жил жил 10 монгол гэр байна. Одоо энэ жилээс шинтгэхэд илүү 90 гэр барина гэж. Оо за. Одоо бараг хэдий гэр яас тогтоод байна. Мм. Өмнө одоо жотны өрөө бол 10 монгол гэр байна. Өмнө талд нь. Өндөөс эхлээд нөгөөс 10 хүртэл байна. Жирэн бүдүүн гэрд нь 4 5 хүн барах гэж байна. Барахтын мөр хүүхдээ дагуул ирнэ. Тийм шүү дээ. Нэг гол нь бол таны энэ чинь хүүхдэд хандуулсан уу? Бас тэгж хэлэхгүй. Энэ жил Эрвэн янсын төрөл жил гарч. Дөр жил бол чин зийнго тийм гитар хэлвэл хүүхдээ дагуул ярьж. Тийм, хүүхдтэйгээ ирдэг. Аа. Одоо асаа залуучуудын тийм энэ тэргөө юм бүр гарч ирж. Тэгвэл анхна барахтын хүүхдийн тийм гэдэг ба. Би бас тийм ажигладагч хүнээ дасаад л баярлаад хөөрөөд л гэж. <laughs> Ингээ уус энэ ингээ гөгөө өдөр өдөр ингээ уус. Өн чинь манай тогоон гэр хоол иддэг гэр мөн ч бидний хөдөлгөөний төв. Багсаа гिचэн мичэн бүр өнд байна. Үзье ороо үзье. Чих. Эн чинь манай хоол иддэг сав. Хоол ингээ халаадаг юм байна. Хоол халаа. Ийм сав дотор өдрийн дөрвөн ногоо. Оргоо хоёр хүйтэн ногоо. За. Оргоод нэг гол ид штэ. Аа, сандал бүр модон сандал юм байна. Ой сандал хоочин шөө яа. Ийм сандал өөр хий. Ой манай сах юмдаг мө. Оргоо өнөн панс. Өнөр ус уuna. Оргоо тэр чинь аяг. Тэгээд Энэ ус нь юу юм тийм ариутгасан юм ус уу? Аа. Энэ готоос явчихсан усаа. Өд нь манайхны усаа усаар давстай гэдэл гинэ. Аа. Би тэр усаа газар болонгоо чигж юм тийм үү? Манайхнаас ер нь давстай. Аа. Тэгээ манайхны усын ус ер нь давстай гэдэг. Бид бол тэр усанд дуртай шүү дээ. Энэ ус яг бидэнд авчир сулхнаа. Тусгаалan болд юм байна. За. Одоо өргөө хажуу тал манай номын өрөө. Энд. Энд гिचээ мичээд ордог. Бас хүүхдүүд надад тоглодог. Аа. Энд Монгол хэлний гिचээд орж ийн. Вау. Энд тоглолт Монголд байгаа бас. Монгол наадам. Бид нь шаамана гэх юм уу, соёнгноо, морь уралдах энэ төр төрөл төрөл зүйлийн наадмуудыг бүрээж ааж. Аа. Бас номтой. Ном байна. Номын Бүдүүчүүд багачуудын номд явахруулсан ном бүр байна. Энэ хүүхэнчүүдийн бэр. Үж яахгүй. Энэ чинь эрэгтэйчүүдийн бэр. За одоо өмнө талдан бүр житнэ бэр. Хэн бол ийм там монгол. Үжээ гарч юу. Бидэнд дээр жилхэнд байсан шүү дээ. Тэр монгол гэрийн бууч тэн дээр байна. Аа, тийм байсан хараа. Чөө ийшнээ шийдэлж бүгд нийтэм. Дуус гажид төгсгөрөө ярилж та яа. Хам тэргэн жасадын мод абаг фекл явчих. Мэ жарлан тэнд шөө гоё. Жарлагын өрхийн гаргаа аваад да. Ямар сайхан журсан шүү өрх юм өглөө. Ямартай ч гэсэн жорлонтой гэж аа. Энэ би очиод тогшууж. Зочны өрөө гэнэ тийм үү? Мөнлөх гэр дотор. Чинь бүдүүн гэр. Аа. Аа, милон бүдүүн гэр, модон гэр. Энэ хуучин өднөө гэр. Тэгээ өнөөдөр үл өднөө нэг наадам хийж ин тийм аа. Тийм. Манай аба нөө нэр исэн. Гоёо. Таны абаа гэдэг нь хэн гэдэг хүн бэ? Абаа гэсэн манай нэг өнтхийн мэ босс. Хүрэлсэг нэрлж болохгүй. Би танилцуулж байгаа юм чи хэлнэ шүү дээ. Болохгүй. Абаа гэдэг манай хүн ах. Аа. Швайдын байна. Ганган. Авьяастэй. Муу дараа үжүүлээ. Бүжиглэнэ үү юу? Ирва баахан. Дуулноо бүжиглэнэ мэр онноо. Аа хөөмөднөө хөөе хөөмөд бас идэв болчоо гоё. Шинээр сурч уу? Аа сурч сайхан байсан. Би өөртөө бас өдөн юм би ясаа мэдчихэ. Өөр өөр юм байх. За бас хонгор нутаг явсан шүү. Монголын өнөө жилийн улсын их наадамд Батмагнай түрүүлээд хонгор нутгийнхан баярлаад одоо өвөр Монгол даяар бас хонгор нутгийг сонсоод машинд гарсан TikTok Douyin бүгд л бүр гарчээ. Хонгор нутаг явж илээ. Аа. Одоо тийшэн гоё нэрийн наадам тань байна. Одоо тэргүүд ирж байна. Хүмүүд өгөө эхлээд байна. Тийм аа. Эхлээ нам самар харуулна. Дараа нь бүхэн. А тэр зүйлийг олж үйж байна. За. Тэр. Тэр чинь өөр хөрөө ийж байна тэр өөр. Аа. Гэтэ чад дуулахгүй шүү. Яа. Хонгор нутаг мэ. Харалч. Гайгүй. Миний гар үйж өнгөө өцөн бич. Чигэнчгэр мөр он чинь тийм харахгүй байх юм. Өнгөө л бич. А би яс өнгөө сийхаа алах хидаа яа. Өчигдөр яг юмжээ бид. Гоё монголоороо нүүдлээвч. Тийм үү? Аа би нэднэн тэрийг нь үзчихсэн. Өдний нөө хамт хэрэгтэй. Хөхөр хэрэгтэй ч тэрийг нь хөлдөг. Өдний нахцаны сургасан сэнва. Бүр ямар хүнтэй наалдна. Тийм жангатай биш. Иттэй. Тэрээс энэ. Тэр жийнхаа сөдлөнгөд л нэ ямар. Онд бас имжижээ. Өндөө үнээ saаж ижээ өндөө. Тусгай бас нэг тийм нэг үнээ саалгаад өдний бас тийм үнээ мүнээ саалгадаг юм байна. Аа. Тэг гिचүүл байна штэ. Тийм. Тэр яриа өрлөө өөртөө ирээд. Чи тэр чин өмөө хэд өдөр өнгөрчээ. Тэгэхээр онд нөгөө гашчээ. Тэгсэн чинь өн удааныхан хүн хөлөөл дөмийн эрхэнгүй өдөр удаантай өгөө юм аа. Тэгсэн чинь өн удааны хүмүүд нь хольж байна. Өнөө өрхий үнээнүүд мөрөөд л байна. Туглуудан бас мөрч ирээ унчарсангүй. Тэгээд чой дэлгүүр жогстой өрхий. Нөгөө сөнөө олж сөө олж өгсөнгүй. Хүүдэн бас туглаа ирж гинэ гэ. Чөө мөрж гинэ гэсэн чинь өөдөн бас хөөрхий гэж гинэ. Чи өвс сайн танина уу?